За бүгдээрээ сайн бацгаана уу? Happy 24 клубээс энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр бид биткойны ханш төлөвийн тухай ярина. За дэлгэцэн дээр биднээс энэ 16 оны 7 сараас хойш татсан юм сууг байна. Нэгсэнд уналтын сууг явуулж байна гэж үзэж байна. Энд бол 19 оны 12 сар гэхэд бол нэг 6400-тай байсан байна. Буцаж өсөөд энэ 20 оны 2 сарын 13 гэхэд 10,400 хүрсэн байгаа. 10,500. Тэгээд буцаж унаад энэ 20 оны 3 сар гэхэд бол бүр 3,800 орсон. Тэгээд энэ 3 сараас хойш ингээд байн хүсэлттэй яваад ингээд том зураглалаар энэ харуулж байгаа шүү дээ. Өсөөд одоо өнөөдрийн байдлаар өчигдрийн байдлаар 10,400-500-га буцаад ороод ирсэн байна. За энийг биднээс ингээд бага цагийн хугацаанд буюу бага цаг дээр ингээд тайлбар хийн. За энэ тайлбарыг хийхээс өмнө биднээс Smart Go болгоо орё. Бид бол Smart Go дээр хөрөнгө оруулалт хийсэн явж байгаа. Энэ бол биеэрээ болон хүн цаг хугацаа шаардахгүйгээр тусгай бот аваад биткойн болон эфирм дээр бол крипто валютын арбитраж арилжаа хийдэг юм автомат арилжааны бот байгаа шүү. За бид ийшээ бага зэргийн мөнгө хөрөнгө оруулалт хийсэн байгаа. За энэ жагсаалтын үзүүлчихэд ойлгомжтой болов уу гэж үзэж байна. За биднээс оруулсан хөрөнгө оруулалт одоо эхнийх нь 20 хоног ажилласан байна. Ингээд 18 хоног 23 хоног ажилласан байна. Дундаж та нар энэ хүний өгөөжийн хараараа биднээс одоо энэ ботон дээр байршуулсан биткойн бол 8% өссөн байна. 6%, 4%, 7% гэдэг ингээд энэ 30 хоногийн дараа биднээс эндээс өөрсдөө аль буутай ажиллах вэ, алийг хаах вэ, цаашаа өссөн дүнтэй үндсэн мөнгө авч гаргахгүй эндээс биржлөө буцаад энэ ботон дээр байршуулах уу гэдгийг ярина. За нэг 7 хоногийн дараа эхнийх нь бол ингээд хугацаанд дуусч тэр үед биднээс ингээд бас бичлэгээ хийж үзүүлээ. За биткойныхоо юу руу оръё. За энэ бага хугацаан дээр ингээд хараад үзье. За энэ дээр бол биднээс 13,000 энэ сонирхлын бүс буюу ханшны одоо бүс байна. За энэ цэнхрийг биднээс нэгэн бүдүүн татсан байгаа. Та бүгд анзаарч байна уу? 10,000-аас 1,500-ийн хооронд татсан байна. За энэ зургал дээр арай нарийсгаад ханш одоо яаж хөдлөх үү, яах вэ гэдэг талаар бүгдээрээ ярилцъя гэж үзэж байна. За энэ 10,400-ийнхаа одоо энэ сонирхлын бүсийг 2 хуваач гэж үзэж байна. Биднээс энийг бол ерөөсөө яагааг байгаа. За нэг 10,400 за нэг ингэсгээд за энийг бол сэдэлж одоо шалгаж үзэж байна ханш маань гэж үзэж болно. За нөгөө нэг нь 10,000. За энэ оройг гэхэлэр нэг 10,000 та ч юм. За эндээс ингэж явчихъя. Вакцины 10,000 ханштай. За энд бас ийм сонирхлын бүс байгаа гэдэг ийм зураг зурчээ. За энэ хооронд ярих гэдэг юм л да би. За нөгөө нэг төвшин бол энэ биднээс энд хэдээр зурж ирсэн байна. 9,100. За энийг сунгаж болж байна. За 9,100. За энэ 8,700. Энэ 8,700 500-ийн төвшин бас их айхтар төвшин байгаа. За бүр нарийсгаад биднээс энэ дээр ярмаар байгаа. Ханш бол энэ дээр ингээд өсөлттэй байж байгаа. Биднээс одоо таамаг энэ доошоо 4,180 гэсэн юм бас зургал энд явж байна. За нэг цагийн интервалтай бүгдээ энийг харъя. За ханш энэ. За нөгөө зураг маань нэг цагийн интервал дээр болохоор байхгүй болчихж байна. За энэ дээр дахиад зуръя. За энэ төвшин дээр 9,600-ийн төвшин бас энэ шалгаж үзсэн байна ханш. За энэ дээр бас 9,600 дээр ингээд энэ бас их айхтар сонирхлын бүс байгаа шүү дээ. За 9,600. За энд бас лааны үзүүрүүд орж ирсэн байна. 9,400. За 9,400 дээр бас татаж болж байна. За ханш цаашаа яах вэ гэж. За энэ доор биднээс 7,800-ийн бүс байна. За энийг жоохон шидэж.
7700 7800 гэх юм шиг. За энэ дээр ярилцсан хэдүүлээ. Нэг жоохон ингээд яг лааны үзүүрүүд дээр явж чадчих юм. Тэгэхээр 9600. За бид өмнөх бичлэг дээр ярьжсэн тийм ээ. Яг ингээд ханш нэг сонирхлын бүслөө ингээд шахагддаг гэж. Одоо малыг хашаанд ташиж байгаа юм шиг. Тэгмэгцээ бид юу ярьжсэн гэхээр за яг энэ 9600-гийн сонирхлын бүсдэр өмнө үзэгдлүүд ямар одоо ханш хөдөлж ирсэн гэхээр яг энэ сонирхлын бүслөө эренгүүтээ доош ингээд унаас огцом унжсэн. Энэ тохиолдолд саяных дээр бол ханш маань яг энэ сонирхлын бүсийг нэгтлээд бүр дээшээ маш огцом импульс өгч өсөөд бараг энэ 10,000 300 400-гийн ханшийг ингээд нэвтэлж шалгаж байгаа. Тэгмэгцээ ингээд унтсан байж байгаад энэ дээр ингээд жоохон тогтворчих маягтай байж байгаа бүр доош ингээд унтсан. За энэ бол байнс дээр үзүүлээд байгаа шүү дээ. Байнс дээр бол 9276 дээр ингээд орж ирж ирсэн байна. Ханшны уналт. Гэтэл битмикс дээр бүр 8600 дээр ингээд орж ирсэн байна. За би энэ дээр за ингээд 8600 гэдэг чинь бараг $2000 доош унтсан байгаа байхгүй юу? За энэ битмикс дээр ингээд шалгая. За энэ улаан лааны үзүүр те. За энэ юу вэ? За ингээд 8600 ороод ирсэн байна. Тэгэхээр энэ одоо ханш яагаад унсан гэхээр энэ том халимнууд тоглож байна. Айсвал зүгээр нэг тодорхой хэмжээний 10-20 сая доллартай хүмүүс. За энэ ханш маань өсгөн цаашдаа унах магадлалтай гэж одоо байшин авъя ч гэдэг юм мөнгөө судлаач гэж боддог юм нэг 10-20-25 сая долларын биткойн зархад бол ингээд том болчдөг. Ийм бас үзэгдэл байдаг гэж. Иймэрхүү гинтийн бас юм худалдаа арилжааг гарч ирдэг. Энэ маш их савлгаатай крипто валютын ханшин дээр таагдшгүй үндсэн тэр нөгөө техник анализ болон фундаментал анализын одоо төлөв байдлыг бол ингээд эвдчихэд яг ийм бас орчинтой гэдгийг бас ойлгох нь зөв болов. За бид энэ дээр одоо цаашдаа яах вэ гэхээр бид бол хэлж байгаа шүү дээ. Тодорхой сонирхлын бүсийн хооронд биднээс арилжаа хийх сонирхолтой. Яг ийм өсөлттэй үед нь бол энэ вагон руу өсөрч ордог ч юм уу, вагоноос өсөрч бууж байгаа юм шиг ийм аюултай үйлдэл хийж болохгүй. Цөөхөн мөртлөө ашигтай ийм арилжаа хийх нь чухал гэж бид бол байнга ярьж байгаа. За энэ дээр бол одоо бидний харж байгаагаар бол ерөнхийдөө жоохон унах магадлалтай гэж үзэж байгаа. За энэ дээр биднээс ямар шүү хэлбэрийн хөдөлгөөн орж ирж болох уу гэхлээр эндээсээ одоо энэ 9400-аас энийг ингээд шалгаж магадгүй ханш. За тэгээд буцаад доошоо ингээд энэ бүсийг шалгаад тэгээд буцаад эргээд ийшээ ингээд өсөх магадaltaй. За үгүй бол ханш маань энийг шалгангуудаа дээш ингээд бүр буцаад энийг тестлж магадгүй. За энэ болгонд биднээс хаана шорт орох вэ? Яах вэ гэдгийг ханшны хөдөлгөөнөөс харж агаад энэ арилжааныхаа төлөвлөгөөг гаргана. За эндээсээ жишээ нь ингээд тестлж үзээд буцаад бүр энэ доошооч унах магадaltaй штэ. За энийгээ тестлэн 9200-га. За бүр чайшлуулна 7800-гийн бүс рүү орж ирнэ. За энэ 7800-гийн бүсийн одоо сонирхлын бүс рүү орж ирэхийнхаа өмнө нь бол энд бас за энэ дээр бүгдээрээ энэ 9000 8000 за энд бас байж болох юм. За энэ бол бас айхтар дэмжих бүс байгаа 8600 8700. За энэ ханш руу орж ирж магадгүй. Тэгээд аль болох мэдээж ингээд хурдан 1 цаг ч юм уу 2 цагийн хооронд ханш маань ингээд огцом ингээд хөдөлгөөн хийхгүй тодорхой хэмжээгээр эндээ одоо тогтворчих ханшны тохиргоонд орох юм процессыг явагдаж магадгүй. Ингээд доошоо унах ингээд унах магадaltaй. За энэ дээр бол бас ингэж
тогтворжоод ирээд ингээд дээштэй ингээд унах магадaltaй. Энэ болгонд биднээс харж агаад яг хөдөлгөөнөө харж агаад ямар шүү одоо чиглэл рүү явж байгаа гэдгийг харж агаад шорт хийх боломжтой. За энэ бол хамгийн боломжит нөгөө зарах бүс гэж биднээс ярьж байсан шүү дээ. За энэ жишээ шорт орсон бол биднээс үдээд энэ дээр нэлээд хэмжээний ашигтай ажиллах боломжтой байх нь. За яг энэ бүсийн хооронд бол биднээс бол одоо машин тэрэгнээс өсөж харьяаж бууж байгаа юм шиг ингээд арилжаанд орохгүй гэж үзэж байна. Яагаад тэгэхээр та бүгд энийг хараарай. За том зургаар нь биднээс энийг харуулъя. За нэг цагийнхаараа том зургаар ингээд харуулъя. Яагаад тэгэхээр юм бэ? За энэ 19 оны 11 сартынд бол хөрөнгөлөлт үүсгэсэн тодорхой хэмжээний. За энэ бол дээш өсгөөд энд өөрийнхөө ашгийг хийгээд мөнгөө судлаад гарцсан буюу энд хөрөнгөлөгдсөн одоо тоглогч нарын төлөвлөгөө биелэгдээд ингээд доош унагдсан гэсэн үг. За энд бол тодорхой хэмжээний хөрөнгөлөлт үүсгэсэн. Энэ бол ханш нэг 6000, 4000, 5000-аас нэг 7000-ын хооронд. За энэ хүмүүс хөрөнгөлөлт үүсгээд яг энэ өсөлтөн дээр одоо жишээ нь энэ огцом өсөлтөн дээр бол тодорхой хэмжээгээр зарсан, зарим нэг нь авч үлдсэн байгаа. Тэгээд энд үлдсэн үлдэгдлийгээ тодорхой хэмжээгээр энд бага зэргийн хөрөнгөлөлт үүссэн хүмүүс ингээд зараад тараалт хийгээд буцаад өсгөөд ингээд ханш бол ингээд түнг нь бол суларсан гэж үзэж байгаа. За энэ бол бүр баталгаатай яг ийм тоглолт болцсон. Энд одоо 8600-аас нэг 9000-ийн хооронд за бас энд арилжаа хийжсэн хүмүүс байна. Энд бол өөрсдийнхөө мөнгийг сулцсан учраас жоохон шорт орох магадaltaй. Тийм учраас биднээс бол яг энэ хөдөлгөөнд дунд нь бол арилжаанд орохгүй гэсэн юм байр суурьтай байгаа. За нэг 8500 энэ хавьд ингээд ханш тогтворчод ирэх юм бол шорт арилжаанд орох бас сонирхол үүсэж магадгүй. Ягаад тэгэхээр энэ өмнөхийг харахад бол энд нэг 8100 200 дээр бас энд арилжаа хийжсэн хүмүүс байх магадaltaй үлдэгдэл хүмүүс нь. Энэ хооронд бол бас яг ийм худалдаа биткойн арилжаа хийжсэн юм үйлдэл харагдахгүй байдаг. Тийм учраас биднээс энэ тогтворчод ирэхэд нь жоохон энд бол шорт арилжаа орж магадгүй. За энэ бол хамгийн боломжит бүс байгаа юм. Хэрвээ энэ шорт орох юм бол энэ доотлол дээр биднээс өөрсдийнхөө мөнгийг суулж гаргах гэсэн үг. За ханшны хувьд юм байна. За бид 888 гэдэг нэг юм ярьсан та нарт тэр бичлэгийг бас үзүүлээгүй байгаа. За энэ том зураглалаараа бид нэг ийм гурвалжин дотор ханш хөдлөөд байна гэдэг ингээд зураг зурж ирсэн. За одоо үүнийг ингээд жоохон цэгцтэй цөөхөн зураастаа үзүүлье. За энэ 888. За энэ дээр бид ямар тайлбар хийх гэж байна гэхээр за 888 гэдэг чинь их гоё тооштой тий. За энэ 888. Энд ижил талд гурвалжин үүссэн харагдаж байгаа. Ханшин дээр харахад энэ. За тэгэхээр ханш энэ ижил талд гурвалжингийн нэг тал дээр ингээд энэ дотор хөдөлж жогод дээш ингээд огцом өсөх одоо бух паттерн үүссэн гэж үзэж байгаа энд. За эсэргээрээ жишээ нь энэ доотлын адил талд гурвалжин дотор ингээд хөдлөх юм бол доошо унах магадaltaй бас байх байсан боловч яг өсгөн давмгалаад дээшээ одоо биднээс энэ нөгөө чухал ханшны трендing шугам байна. Энийг бол одоо баг шалгацсан. Энэ 100000 саяны өчигдөр өсөл дээр одоо ингээд доошо унчлаа штэ. За энэ ийм гурвалжин байгаад байгаа шүү. Энэ том гурвалжин, энэ арай бага гурвалжин ийм харагдаж байгаа. За жижиг зурглалаар биднээс бол бас энд бас юу харж болно. За бүгд жижиг зурглалаар харъя. За энд бол одоо жишээ нь уналтын тренд үүссэн гэж үзэх юм бол
За яг энэ сонирхлын чухал бүс байна. 9600. Тэгээд энэ дээдлийнхаа шугамыг сэтлээд дээш ингээд огцом юм бүсгцэн байна. За эндээ бас гурвалжин ингээд татаад үзэх юм бол бас их сонирхолтой зураг харагдана. Энэ хэдэн 5 сарын 8-наас за энэ хэдийг ингээд татаад үзэх юм бол ингээд ханш маань за энэ эднээсээ гаргачих. За энэ яг байж ажил. Энэ дотор хөдөлж явах магадaltaй эргээд бас энэ дотроо энэ гурвалжин дотор. За иймэрхүү таамагуд байна. Ингээд анхаарал тавьсанд баярлалаа. Болгоомжтой арилжаа хийгээрээ яг энэ чухал гол сонирхлын бүсүүд дээр ирэхэд бол лонг юм уу шорт арилжаагаа хийвэл зүгээр болоо гэж бодноос өөрсдийн занлыг дэвшүүлж байна. За анхаарал тавьсанд баярлалаа. Дараагийн бичлэгтээ хүртэл баярлалаа.